сайн байцгаана уу? Сайхан байвлаа. Сайхан байвлж байна уу та нар байна? Оо сайхан. Хоёрах хэрсэн. Хоёрах хэрсэн сайн байна уу? Сайхан байвлж байна уу? Сайхан. Юрнуудад тэрүүгээр дүүрсэн шинжтэй байна. Тэр сандалнууд гараа гайгүй харагдчихжээ шүү дээ. Тийм. Эний хараар явах уу? Урдуур нь очихгүй хэлж болоогүй юм чинь тий. Урдуур нь очихгүй байгаа шүү дээ. За ингээд өчигдөр бол манай сумын баяр наадмын тоглолт, баяр наадмын мөн баярын хурал болсон. А өнөөдөр бол одоо яг бүх мөн хурдан мөр тий одоо тэр наадмын бүхэл гой үйл ажиллагаа эхлэхээр одоо ерөөсөө наадамчид маань улам их хур ингээд орж сая гадаа цэнгэлд хүрээлэнгийн гадаа стадионы гадаа машин тавих ингээд зайгүй юм байна. Тэгээд манай өндөр ширээт чөлд маань үнэхээр сайхан наадаж байна. За одоо ингээд нэлт үйл ажиллагаа эхлэх гэж байна шүү. За арийн үйл ажиллагаа бол нэг иймэрхүү байна да. За манай өндөр ширээт сумын уугуул, суугуул уран бүтээлчид аль хэдийн ирээд би бас өнөөдөр ятхан чуулгатаа гадуулах гэж байгаа. Тэгээд адуулахаас өмнө ийм гоё сайн уу баги? Сайн уу найзууда. Тэгээд за манай нутгийн бас дүүнэр ах эгч нар бас найзууд орж ирж байна. Тэгээд та бүхнийгээ бас зарим хүмүүс нь арай хүрлцэн ирж амжаагүй ээж магадгүй, зарим хүмүүс нь бас иржээж магадгүй. Мөн дэлхийн өнцөг булан бүрт байгаа өндөр ширээтч үздэй зориулаад энэ лайвыг хийж байна. Тэгээд бүтэн лайв бол хийж амжихгүй өөрөө дуулах учраас, гэхдээ ямар ч байсан гоё яг уур амьсгалыг та бүхэн мэдүүлэхийг харуулхыг бас өө тий гэрлээ сайн уу гэдэг. Хаа өчигдөр тоглолт нэр нь лайв таасан байлээ тий. Тэгээд та бүхэндээ бас гоё ингээд нутгийнхаа сумынхаа ойн уур амьсгалыг бүр ингээд нүдээр харуулах гээд ингээд лайв хийж байна. Маш гоё бүр ямар олон наадамчид цугласан юм бэ те. Өчигдөр нэрэ хүлэн авалтын баярын хүлэн авалтын эхний ээлж байсан өчигдөр. Тэгээд би бол яг бүх ширээгээр яваад ахмад аав ээжийнхээ одоо хамт ажиллаж байсан хүмүүстэй зогсоод тэгээд үнсүүлсэн чинь миний маш гоё ингээд гоё юу гэж хэлдэг гэдэг нь зүрх минь ингээд бүр яг нэг ээлтэ үнсүүлж байгаа юм шиг даавтаа үнсүүлж байгаа юм шиг. Оо сайн уу? Аав ээжигээ сансан сэтгэлийг минь маш гоё ингэж дэвтээч гисэн. Тий, илгийг минь дэвтээч гисэн. Тэгээд үнэхээр одоо тий нутаг ямар гоё юм бэ? Нутгийн ахын дүүс, найз нөхөд тий. Ахмад дуурлууд харахын төдийд одоо үнэхээр зүрх минь жаргаж байсан. Тэгээд одоо ер нь бол энэ залуучууд, хүүхдүүд тий одоо бидний ирээдүй болсон хүүхдүүд бас нутгийн иргэд одоо уугуул суугуул хүмүүс маш их гоё ингээд зорин ирж байгаа нь үнэхээр юм бүр ингээд бие хараад маш чаргалтай байсан. Нараагч сайн байна уу? Та хаана явна? За манай дэлбэгээд маш гоё ингээд олон төрлийн салфетик үйлдвэрлэдэг тийм үйлдвэр гэдэг тийм манай Монгол улс тас нэртэй юм үйлдвэрийн захирал манай өндөр ширээ цамрын сумын уугуул нараагч маань мэдчилж байна. Баярлалаа. Хаач харс ингээд дэлбэгээ харахаар би яг дэлбэлэх гэж байгаа нахилах гэж байгаа юм шиг санагдаад ирээдүйд би дандаа бас дэлбэг сонгож байгаа. За ингээд та бүхэндээ өдөр бүр аж аргалтай байхыг хүсэн ёроо. Тэгээд өнөөдөр наадмаа тэмдэглэж байгаа дэлхийн үндсэн булмбарт байгаа өндөр ширээтчүүдтэй сэтгэл зүрхээр хамт байгаа уугуул суугуул бүх өндөр ширээтчүүдтэй баярын мэнд хүргье. Манай ундрах маань орж ирж байна. Сүүлдээс найз нь энд ингээд одоо наадмын нээлтэн дээр бас дуулах гэж. Тэгээд ятгахын чуулгатай 30 жилийн дараа бараг дуулах гэ манай цэцгээ багш маань ирсэн байгаа. Тийм. Тэгээд маш гоё догдолж байна. За ингээд нэг тайзны ард бол юм байна. Тий. Сайн уу? Тий манай нутгийн дүүнэрийг орж ирж байна. Баярлалаа. Баярын мэндэ. Баярын мэнд хүргэе. Ямар ч сан тоглолт эхлэлт нээлт эхлэлтэл ингээд лайв хийж байна тий. Та хэд бас таалагдчих шиг байна. А тэгээд энд нөгөө нэг дата жоохон заримдаа жоохон ингээд нөгөө саарч байсан. Тэгээд X юу бол
гайг баха. Энэ лайвт бол гайг баха гэж бодчих. За ингээд бүхэл хөвгтүүдээ остоолаад. Ер нь бол би ингээд гой хаалган дээр аюу ятсан байна. Тэг хүмүүс орж ирэх аюугаа амдаад ингээд та нарт бас хүмүүсийг харуулаад боломжтой байна. Зя нэгтийн үйл ажиллагаа болох гэж. За би тэгээд За та нар маань ингээд яг татад харуул бас танаа хамаатан ахトゥ найз нөхдүүд ингээд харагдах байх. Тэгээд одоо яг та бүхэнд Мегадлвис Төв аймгийн өндөр ширээд сумаас сумынхаа 100 жилийн өмнө нэгтийн үйл ажиллагааны өмнөх хормуудыг бас инхүү лайваар хүргэж байна. Тэр ингээд цаашаа харахаар баг нөгөө хүй долоон удагт ингээд машин амир дүүрсэн мэт шүү дээ тий. Яг тэрний шиг баярлаа. Инхаахаас сайн байна уу? За манай яруу найрагч бас ороод ирсэн байна. Тийм баярлалаа та бүхэндээ. За өчигдөр тэгээд ер нь бол маш халуун өдөр байлаа. Наадамчин олны зүр сэтгэл бас тэр яг одоо нутгаа гэсэн тий би бинэ гэсэн тэр хайр бүр амар халуун байсан тий өчигдөр тэр урт тоглолтыг бас одоо тэр халуунд ч гэсэн ингээ суугаад үзсэн үзэгч олондоо нутгийн төмөндө наадамч олондоо үнэхээр баярлалаа гэж хэлмээрээсэн. Бид нар тайзны ард халууцаад одоо ингээ тэр халуунд бид нар одоо өөрсдөө уран бүтээл гэж байгаа хэрнээ үзэгчд маань ямар халууцж байгаа одоо гэж бодохоор аюу хайр хурж ирсэн. Тэгээ та бүхэн маань хамт байсанд баярлалаа. Сайхан наадмаа өсөлж байна уу? Тий, нутгийнхаа сайхан наадмын нээлтийн өмнө ингээд бяцхан лайв хийж байна. Тий. Үнэхээр гоё байна. Нутгийн агаар маш гоё. Бүхдүүд маань ч гэсэн манай ээжийн нутгийн агаар ямар гоё юм бэ гэд. Тэгээд нойр хүртэл ингээд унтахад хүртэл зүгийн бал амтас одоо зүгийн бал шиг тийм одоо нойр хөрсөн гэж аюу хөөрхөн ийм зүйлдэл ашиглаж ирсэн. Тийм тэгээд сайн байцгаана уу? Ярса хаашаа харна ингээд нутгийн маань хүмүүс маш гоё тийм илгэмсэг халуун дулаан сансан ийм нэг сэтгэлийн мэдчилгээ бүр үнэхээр гайхалтай гоё байсан. За бид сэтгэл догдоод микрофоно зүгээг. Үнэхээр та бүхэндээ энэ гоё уур амьсгалыг мэдрүүлье гэж хүссэн. Тэгээд манай нийт үйл ажиллагаа бас лайваар явах гэж би бодож байна. Яг миний хувьд бол ямар ч байсан эхлэл бол ингээд бяцхан лайв хийж байна. За манай хөтлөгчд маань бол бэлэн болчихсон. За манай өндөр ширээ сумын уугуул Эрдэнэт ахын охин Адиас өрн дуучин Адиас өрн байна бэлэн болсон. Айгуу завгүй. За манай Ням давг ах Морин уурч Ням давг ах Төв аймгаас ирээд олон бас Морин уурчдыг бэлдээд амжсан байлаа. Би лайв явж байна. Тийм та наадамжтай. Мэдчилгээ дэвшүүлэх үү. Тий, за ингээд Ням давах бол бид нарыг баг байхаас ятгах хөгжим те бид нарыг ойр байхад цэцгээ ууш Ням давах хоёр бол морин хуртаага ятгатайга бид нарыг сургаж байсан. Тэгээд манай тал нутгийн уянгат манай хамтлаг маань одоо сая 20 хэдэн жилийн дараа мэ бид нар цэцгээ уушихаа удирдлагаар дахин ингэж уулзаж өчигдрийнхөө наадмын тоглолтод оролцсон байгаа. Тэгээд манай цэцгээ уушин шавнараас дуугжийн мэрэгжлийн багш нар боловсролын тэргүүний ажилтан соёл урлагийн мэрэгжлийн багш нар бол нэлээх оролт гарч ирсэн. За ингээд цэцгээ багш та нэг манай өндөр ширээ сумынхаа пигүүч авах юм багшаа. Лайв юм чи лайв шүү дээ угаасаа тий. За тэгээд цэцгээ багш маань та мэдчилгээ дэвшүүлэх үү? Таныг бол хүн болгон мэдж байгаа. Тий. Ятгий. За багшаа танд баярын мэнд төргий. Ингээ олон жилийн дараа өндөр ширээ цуманда яриа шавнартайгаа тоглох ямар байваа? Аа их сайн сэтгэл хөдлөл байлаа. Ингээ өндөр ширээ цуманд 100 жилийн хийж байгаа ард түмэндээ бүгдээр нь баярын мэнд төргий аа. Бас хөргийн гайхалтай шавнараа багтаж явдаг шүү. Баярлаа. Баярын мэнд төргий аа. Сайн аа. Ингээ хөргийн хайртай шавнар нь одоо бид нар Тэгээ одоо хөөрхөн хайртай шавнар нь бас ингээ хамтдаа зогсоод сэтгэлдээ хаалцгаа. За манай жавцсан багш бид нар найзууд ингээ бас дуу хөгжвийн багш мэрэгчлээ олон шавнар гаргасан
ийм бас манай багш нар найзууд манай хамт байна. За. Баяр нати. Баяр минь хүргэе. Сайхан баярлчна гэж байна. Сэтгэл өдөр байна. За. Өөрийн шалтгаан алдартай шагнал хүмүүс байгаа. За, манай урангоо жазалмаа багш аюу тавьчихын ярангуутаа гараа авчлаа. Баярлаа. За манай отгон шав за. Хамгийн хөөрхөн жижигхэн шав нь. А багшаас ийм өндөр. За ингэ нүхний доорондоо өндөр ширээ сумынха түүх 100 жилийн ам баяр. Хамгийн эхний бүгя. Хоёр найрлт найрсан шүү дээ. Олон жилийн дараа ингэ анх ятаг үзэгдэх юм багштайгаа ингэ. Өнөөдөр 100 жилийн ам тоглолттой. Үгийн тайзан дээрээ мөн олонтойгоо, үгийн зоо олонтойгоо хөгжүүлдэгээ үй үй шанар дагаа, үй үй төгсөгч мөрийн хаас ингээд энэ тайзан дээр тогтоо үзсэн дээр төөл их байлтай байгаа. За энэ одоо энэ сайхан урлагийн зам дээр хөтөлж амьдралын энэ гарааг одоо амьдралынхаа туршид одоо хөгжийн машинхаа мэрэгчлийг өвлөж аваад одоо улсын байгууллагад тасралтгүй 24 жил ажиллаж байгаа. За одоо энэ хугацаанда багштай өнөөдөр ингээд дахин байснаа бид нар бүхэн хаалтыг амжууллаа. Вау. А тааж салин зэрэг тоглосон шүү дээ. Ямар байсан бэ? Тэг чи яаж догдсон нь ааша. Яасан? Зоог ямар байсан? Аха. За бид нар хүүхэд багтаа сурж исэн уран бүтээл гэвэл бид нар хамгийн мартад ашгүй уран бүтээл нэг бол Б Наранбаатарын зохиол салхин зэрэг. За салхин зэрэг гэдгийг уран бүтээл гэвэл бид нар одоо үе үеийн төгсөгчнөр одоо бид нар 1 2 3 дахь хятаар ингээд тоглож ийсэн. За тэгээ хүүхэд байхдаа сурж исэн юм яг хинзээс бид нар мартадгүй. За тэгээ энэ олон шамнараас нь бол одоо бүгдээрээ өөртөө багш нарын ятгатар явж исэн мөртлөө урлагийнхаа сургуульд орохдоо манай жигсэлмэгч маань шанзар төгссөн, урангуугч маань хятад тоглох хэдэ ч яачмаар төгссөн, нараагч маань ятаа тоглох хэдэ ч өөр ажил эрхлээ авсан. Би өөрөө бас өвлийн сургуульд орчоод ятаар шалгалтанд төгсөж орчоод шанзар төгссөн ийм төгсөгч нар авиас нар байгаа. А мөн одоо мегагч маань өөрөө бас ятаа тоглох байжгаад одоо ингэж дуучин болоод намайг хэлсэн. Багшийг хийгээд одоо ингэж өнөөдөр нутаг орондоо аялдаагаа өргөснөө. За тэгээд ийм гоё түүхтэй цаг хугацаа мөрч бүрийг одоо багштайгаа хамт уу уу агшнартайгаа хамт цаг үргэлж төшөг болдог одоо энэ амаада жанслын багштай нараачтай өргөөгчтэй багштай тэр дундаа нэгэгчтэй хоёр их баяртай байна. Баярлаж байна. Баярлаа. Тэгээд одоо бид нар багшийн одоо дараагийн үе бол бид нар байсан харин одоо бидний дараагийн үе гараад ирсэн маа шүү дээ. За би одоо нараад бяцаа микрофоно шилжүүлэх гэж байна. Нараа минь нэг хөөрхөн дууд болдог байсан. Нараа нэг хөөрхөн батганы дууд болдог байсан тийм. Тэр үед орсоч дээ. Нэг санжино. За манай сая болт гавьяд ирсэн. Болтхоос ярилцлага авнаа тийм. Тийм за нэг хөөрхөн дуулдаг байсан шүү дээ. Найз наа бас багнаас шууд нүдэнд харагдаж байна уу. Тэр үед чи наадам бас хоорлого цагаан бил хажууны дуулаад дааган зурбат гасна дахгүй ойлгомдоо төрүүлсэн гэхээр өөрөө төрүүлсэн юм шиг яг уяач хүмүүсийг хараад баясаал. Тэгээд ястай нөгөө дэмж хотод наадддаг байдаа шүү. Тий гоё тий. За энэ дуулчих гэсэн манайд хүртэл намайг хүү нараагш дааган зурбат насаа дуулаач гэж. Тий гоё. Одоо 50 гарчад яаж дааган зурбат гасна дуудаж өгчихөд яг тэгээ яг нөгөө одоо бид нар энэ хөгжимтэй дуутай ойр байгаа гэхтээ бидний нөгөө зарим хүмүүс яагаад ингэж тайсныхаа ард гараад байгаа урагшлаач яг тэгээд байна л та яринга урагшилчи би тэгээ одоо болохоор зэрэг дуу хөгжмийн багш хийж байгаа бидний бас арийн уран бүтээлчтэй төрүүлж байгаа урангаа ууш явзалмаа уушаас би асуулт асуумаар байгаа даа л та тэр хоёр жоохон завгүй байна уу ямар байна ер нь бол багш уран бүтээлч хүмүүсийн одоо тэр ажил үүргийнх нь юу гэж хэлвэ? Үр дүн нь
зөвхөн одоо би өөрөөр нь өөрийнх нь үеэр биш байдаг юм байна. Түрүүнд би дурдсанчлан цэцгээ уршиг маань үеийн дараагийн уран бүтээлчд бол бид нар байсан. А харин одоо бид нар дараа дараагийнхаа уран бүтээлчдүүг ингээд төрүүлж байна. Тэгээ одоо олон жил багшилсан жавзал маань найзаасаа асуулт би асуумаар байна. Оо ямар гоё юм бэ? Ингэнэ хөөрхөн бүсгүйчүүлдэ амжилт хүсье гинэ. Хөөх ямар гоё. Сэтгэл маш их тавдлж байна. Ваа би энийг эргүүлчихье. Бидний хөөрхөн бүсгүйчүүдтэй амжилт хүсье гэсэн шүү. Баярлалаа. За оо манай чимэгч ороод ирсэн. За ингээд тий. За ингээд би саяны нөгөө нэг асуултаа микрофоно жавзалсан ууш төгж байгаа. Найзтай өгж байгаа. Одоо бидний дараа дараагийн үеэр бэлдэж байгаагийн хойд дуу хөгжийн багшийн хойд те та яг ямар сэтгэл төрж байна өнөөдөр. За яг үнийг хэлэхэд энд нөгөө нэг ийм алуулаа цугсна гэдэг нөгөө нэг бодог байсан. Маш алуулаа цугсаж чадсан. Багшигаа нөрөө олон шавнар нь мондог шавнар бүгдээрээ зүгтэж чадлаа. 100 жилийнхаа ойд хэдүүлээ маш их ярьж ирснийхаа хүчит ирсэн мэдээлэл ингэ цугларсан байгаа даа баяртай. Одоо хүүхдийн байгууллагаас нь боловсруулалтын байгууллагад багшлаад нээсэн болсон. Одоо 30 жил болчих шүү дээ. За. А тэгэхээр айгүй бидний нас тодорхой гээд байгаа учраас тоо ихгүй гэж Тааско аа тий нэр 30 жил гэдэг бол уртам шиг хэрнээ өнөөдөр харахад бас богино байгаа байхгүй тий би яагаад тэгэхээр өмнөж 3 дугаар ингэ байхдаа цэцгээ огшоосаа багшаар ятгал зарлах зурж ирсэн. Өөрө ингэ тайзнер гарчхаар нэг ятгал гарч ирдэг байсан хүмүүс. Оо ятгал харагддаг. Биш одоо одоо за лайв явж байна. Тий манай нам давах бол бид нарт маш их уран бүтээлийн төшиг олж ирсэн. Биднийг одоо манай мега телевиз Солонгосоос өндөр ширээдтэй ирсэн байна. Тий. За тэгээд одоо яг энэ ташрын за манай болд гавья төхөөрхөн би энэ оронд бидний зургийг авч өгч байна. За тий манай өндөр ширээдтээс дүрэн гарсан уран бүтээлчид бол ийм одоо халуун дулаан зүрх сэтгэлтэй. Тий. Тэгээ одоо бичлэг явж байхад хөөрхөн зураг аваад ийм гоё. Тий. Би яагаад гэвэл лайв хийж байгаа учраас нөгөө уранга урагшаа. За баярлалаа. За би одоо микрофоно уранга найзтай өгөх гэж байна. А уранга маань бас олон жил багшилцсан байгаа те. За тэгвэл нямд авахаас нямд авахаа. Бидний та ингээд бүхэд насыг маань мэдчихэж байгаа тийм ээ. А зураг авахулах гэж байна. Эхлээд зураг авахулчаа тэгээд энэ үнэхээр лайвараа явж шүү манайхан тийм аваад. Баярлаа. Та бүхэн маань бид нартай хамт байгаад баярлалаа. За, за зураг авахдаа тай. За, ингээ гоё. Тэ биднийг бас хараад гоё. Аха за. Зургийг маань авч өгөө. Тэгээд за. Тэ хэдүүлээ зураг аюу ач гүйлгэж. За, тэгээд та бидний хүүхэд насыг нэг бяцхан дурсаач. Тэ микрофон аха. За, уучлаарай. За, нямдгийнхаа төр зураг одоо аха. За за ингээд бидний одоо хүүхэд насыг та мэдж байгаа хөгжимд их дуртай юм л бол клуб руу гүйчдэг сургуулийн хөгжим рүүгээ гүйчдэг байсан та бидний нэг баг насыг дурсаач за сайн байцгаана уу энэ телевиз үзэж байгаа та бүхэндээ өндөр ширээ сумынхаа 100 жилийн гал халуун мэндийг дэвшүүлье за ингээд одоо энд байгаа хүүхдүүд бол одоо бүгдээрээ 8 дугаар ангаас ахуулаад цэцгээ багшийн удирдлагаар явж байгаад цэцгээ багш маань шилжээ явахад би хөгжмийн багшийн сумын хөгжмийн багшаар ирж 8 дугаар ангаас нь одоо энэ бүгдээрээ хөгжмийн багш нар бүгдээрээ дуучин хөгжмийн зохиолч ийм сайхан авьяастай хүүхдүүд болж одоо ажиллаж амьдарч байна. Хэвээ ятгатай морин ууртай манай мега их сайхан дуулдаг байсан. 8 дугаар ангид одоо би одоо Яста дагуулж их ологт явж исэн хүн одоо би байгаамаа. Тэгээд эдгээр намайг бүгдээрээ л ахаа багшаа гэж хүндэтгэв. Би айгүй асар их барьж явдаг шүү. Баярлалаа. Тэгээд таны уран бүтээлд өндөр амжилт хүсье. Баярлалаа. Би урангуу багшаас нэг асуулт өрөөнд асуучаад одоо цэцгээ уршийн шавнар бид нараар одоо төгсгүүгээр ингээ үргэлжилж जैन та үргэлжлэн болоод би багшны хувьд одоо найзгаа та гээд дуудмаар байна. Тэгээд одоо шавнараа бэлдэж байгаа багшны хувьд яг өнөөдөр цэцгээ уршийг харахтаа ятхан чулга харахтаа юу бодчих вэ? Юу гэж бодогдож байна за? За найзаа баярлалаа. Найзгаа хүндэтгээд багш гэдэг нэрээ алдрыг хүндэтгээд та гэж дуудсан их гоё байна.
үнэхээр дурсамж төрөн сайхан байлгүй яах вэ? Багштайгаа тоолно гэж бодохоор үнэхээр гоё. Одоо олон жилийн өмнө хөөхд байхад багштайгаа тоолдог байсан. Одоо эргээд тоглоод үнэхээр багштайгаа биднийг хүлээж авах сэтгэл нь үнэхээр сайхан байх бах. Өтнийхэн маш өндөр сайхан хүлээж авах гэж бодсон. Тэгээ өчигдөр нийтийн концертын төлөвлөгөөний концертанд багштайгаа хамтраад тоглосноо бас үнэхээр их талархалтай байгаа. Тэгээ бас биднийг үнэхээр энэ боломжийг олгоод сэтгэл гаргаад охмын гол нөө санаа гаргаад ингээд тавлуулж байгаа одоо нэг багшийн маань хамгийн отон шавгаад 73 төлөв яас баярлалаа гэж хэлээ. Баярлалаа. Зүүн болгож ингээд тоглуулж байгаа. Тэгээ нутаг олондоо наадамчлалаа ингээд өөрснийхөө хүүхэд насндаа сурсан энэ зүйлээр эргээд бидэг болж байгаа даа. Үнэхээр бас талархалтай байгаа шүү. Баярлалаа. Тэгэд бидний лайвт манай яг хамтлагийн бас нэг гахалтай ятчин батнай маань холбогдсон бай. Та нар арай гоё гинэ. Манай батнай маань Европт амьдардаг. Тэгээд бид нар бас та нарыгаа санаж шүү. Англид байгаа тий. Өчигдөр ээжд чи очиж үнсүүлсэн найзаа. Тэгээд үнэхээр гоё байсан. Та нарыхаа ээж аавд үнсүүлэхээр ээж аавыгаа санаад би ээж чинь нэр өчигдөр алтангаа завсан. Тэгээд очир буруу ахтаа. Юусе ингэ найзуудынхаа ээж аавд үнсүүлэхээр сэтгэл минь дэвтчихсэн гэж өчигдөр бид нар бас дурдсан байгаа. За ингэ чимгээгчээс нэг таны мэд сэтгэлийн үгийг сонсоод тэгээд бид нар одоо бас тоглолт руу орох юм шиг байна. За юуны өмнө мега телевизийн найзууд нь баярын мэнд хүргье. Баярлаа. Түүхт 100 жилийн ойн баярын мэндийг хүргье. Баярлаа. А тэгээ би болохоор юу юм аа? 1981 оны хамгийн анхны шавны. Ахаа. Цэцэгч Цэрэндэр Жүш хоёрын хамгийн анхны шавны. Ахаа. Эмхтэй Баянгуур тоглодог байсан. Ахаа. Аа тэгээд ятгарч юм Баянгуурч. Ахаа. Аа энэ мэрэгчлэрээ багшихаан буйнаар одоо юм. Аа энэ мэрэгчлэрээ 18 жил дуу хөгжмийн багш ийсэн. Тий, 18 жил дуу хөгжмийн багш ийгээд одоо тэтгэвэртэй гарсан байна. Оо, ийм залхахнараа юу? Тэтгэвэртэй гарсан тий. Тэгээд багшихаан уу юу юм? Мондөг шавнарт нь баярын мэнд хүргэе. Бүгдэнд нь хайртай шүү. Баярлалаа. За, ингээд би доогийн тоогоо микрофон бариад энд байгаа уран бүтээлчдээс 1-2 хүнээс ярилцлага авчи. Та нартай баярлалаа, хайртай шүү. Хэдүүлээ удахгүй дахин дуугараа наадамчдтайгаа бас уулзах гэж та амжилт хүсье манайхаа. Маш их баярлалаа. За, ингээд манай өндөр шигэд сумын уугуул Балт гавьяцтаас өнөөдөр манай мега телевизийн үзэгчид бас өндөр шигэд сумын ойг одоо бас хамтран үзэж байгаа манай найзуудтай зориулаад мэдшлийн мөг хүлээчэ гэд өсч байна. Гавьяд нь жоохон завгүй ах шиг байна. Аа энэ бас мега телевизгээ миний YouTube гэхдээ одоо дэлхийн бас олон улсаас үздэг ийм телевиз байна. За за бүгд баяр наадам юм зургийе. Баярлаа. Морон нутаг аймаг тэгээд улсын хэмжээнд судаглаад одоо 30 гаруй жил болж байна да. Наадам болгоноор сайхан өчтө уран толгойд өөрөө ойдөг. Өчтө уран толгойд өөрөө энд насхмаа бол манай хүмүүсийн брэнд болсон юм тийм хүн. Ийм сайхан уран мэтэл. Тэгээ одоо бүгдийнхэн 100 жил дээр энэ сайхан өчтө уран толгойд өөрийнхөө ашигс уулахгүй бол нэг л наадамсан уулахгүй бол тэгээд одоо юмдан маань сайхан өсвөр ирээдүйдээ сайхан дуулж байгаа манай чүйе дараа. Аха. Манай дуулууч багш манай ач охин Ачиатага уулахаас одоглоод байж байна. Аа за баярлалаа. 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 За манай Ачиа дуучин маань энд тий удахгүй би дахин ярилцлага авна. Одоо хөтлөх гэж байгаа учраас завгүй ах шиг байна. За ер нь бол манай өндөр шийд сумын уран бүтээлчүүд их олон байгаа. А манай өндөр шийд сумын уугуул бас сайн энүүгээр явжсэн да Монгол Улсын соёлын дэргүүний ажилтан намсрын нор дуучин бол манай нутгийн уран бүтээлч байгаа. За ийхүү та бүхэнтэйгээ бас баярын мэндэ баггүй сайн уу гэдэг баярлалаа баярын мэнд. За ингээд та бүхэн бидэнтэй хамт байсан баярлалаа. А манай нийт үйлчлэл лайвар явах байх гэж бодож байна. Тэгээ битэрийн зугаас сүлийн бүчүүдэд хамт байлаа. Тэгээд одоо бид нарт та бүхэнтэйгээ ятгын ихшгээр бас уран бүтээлээ. Оо жамба сайн уу нэ за. Бид эцээ нэлээг өргөн лайв хийгээд одоо тэгээ нөгөө нэлт маань эхлэх гэж байна. Тэгээ найз маань өчигдөр бас лайваар үзсэн байсан дэ сэтгэл зүрхээрээ та нартайгаа хамт байгаа шүү. Үргэлж дэмждэг баярлдаг шүү. Хайртай шүү. Согийн төгсөл үг. За.
нэгэ телевизээр дамжуулаад ас ол суугаа дүү нян сүрэн бир батм хоёр бусад нутгийнхан зоол баярт өнөөдрийн 100 жилийн баярын мэндийг хүргье. За эхчэн одоо ээжиг аваад ахトゥндраа аваад эндээ ингээд нутгийнхан зоолтой ээж аваагаа ахトゥндртэйгээ та нарын нэрийн өнөөс бас те ингээд бас дагуулад гоё явж байгаа шүү. Баярлалаа. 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 Тэгээд нөгөө хүүхэд байхад одоо хотоос ирж наадмалдаг байсан ах нар, эгч нар одоо болохоор зэрэг ахмадуд болсон байгаа шүү дээ. Тэр одоо сайхан хүмүүсийн үр хүүхдүүд нь ингээд ирээд хамаархаад манай тунгаа мань орж ирсэн манай жаажагийн мань охин байгаа давтны махын мань том охин тий. Тэгээд гоё ингээд одоо нутгийн усаа санан ирснийг нь харахад үнэхээр баяртай байсан. Ялангуяа би энд өвгөхөө ахын бас хүүхдүүдийг дурдмаар байна. Тэгээд бүр зарин зарин эрэхтэй бид нар бас өчигдөр тоглолтын дараа нэлээд жоохон завгүй байж ах үед бүр найзуудаа дагуулж ирээд нутгийн усаа танилцуулаад те үнэхээр бас бидний шиг сэтгэл зүрэгтэй байгаад нь өндөр ширээдчүүд та бүхэндээ үнэхээр их баярлж байна. Баярлалаа манайхаа ийхүү. Өнөөдрийн нээлт маань эхлэх гэж байна. Тэгээ та бүхэндээ сайн сайхан аж аргал хүсье. За би энэ Адисрын дуучнаас нэг минут ярилцлага авчулъя. Их ч нэг 10 секунд мэдчилгээ авчихаа. Манай нэг атлес за манай хоёр хөтлөгч энэ байна. За сая болд гавьяатай та хоёр одоо юнгэн манснаа хоёроор эхлүүлэх гэж байгаа юм байна. Өчигдрийн тоглолтыг бас хөтөлсөн байгаа, дуулсан байгаа. Таны сэтгэл ямар байна миний дөө? За баярлалаа. Ямар ч байсан юуны төрөнд мега телевизийг үзэж байгаа бүх үзэгчдээ баяр наадмын мэнд төвшүүлье. Ингээд аавы маань, өвөө эмээгийн маань нутаг болсон сайхан өндөр ширээд цомын маань түүхт 100 жилийн ой баяр наадам ийхүү динч хотод сайхан эхлэж байна. Тэгээд энэ сайхан сумынхаа түүхт 100 жилийн ойд бас одоо наадмын нээлтийг хөтлөх гэж байна. Наадмын нээлтэнд одоо бас дуулах гэж байна. Гавьяат бол тахтай хамт Юнтэн Анслбагийнхаа хөшлөгд болох чинь сэтгэл маш өндөр байна. Маш баярлалаа. За одооний нээлтийг өнөөдөр хөтлөх гэж байгаа бас энэ сайхан залуучууд байна тий. За өөрийгөө танилцуулаад бас нутгийнхандаа мэдчилгээ төвшүүлж хэлээ. За өнөөдөр түүхт 100 жилийн ойг тэмдэглэж байгаа Төв аймгийн өндөр ширээтийн уугуул иргэд та бүхэндээ баяр наадмын мэнд төргий. За би болохоор Төв аймгийн өндөр ширээтийн онгоо хөхөд за яруу наригч бомбын баасан бадам гэдэг үгтэй байна тий. Гай гай шүлэгтэй тий. Тэгээд одоо нутгийнхаа наадмын 100 жилийн ойд бас нэг түүхэ үлдээх гээд бас баяр наадмын нээлтийн үйл ажиллагаа хийх гээд зогссон. Тэгээд өөрийнхөө бас уран бүтээлээс бас толилуулнаа. Тэгээд та бүхэн минь тэгээд Дээд Тэнгэрийн нарыг газар дэвсэн энэ хотод сайхан наацгаагараа. Тэгээд баярлаа. Нээлттэй үйлдэлд амжилт хүсье. За баярлаа танд. За манай өчигдрийн тоглолтыг хөтөлсөн хөтлөгч маань энд байна. Нэг 2 секунд ярилцаа авч болох уу? Эхлэх гэж байгаа шүү гэн. За баярлаа. За ингээд би манай өндөр ширээ цамийн уул за та бүхэн амдшгүй мэдэх манай нутгийн нэгдүү байгаа. За сайн байна уу? Сайхан баярлаж байна уу? За сайн байна уу? Сайхан баярлаж байна уу? За ингээд гоё нутгийнхан маань үнэхээр сайхан байна. За манай нөгөө дүүн мега телевиз гэдэг юм YouTube хуваагтай. Тэгээд өндөр ширээ цамийнхаа лайвыг хийж байгаа. Тэгээд та бүхэн хэрэг хүсвэл ингээд камераас нэг богинохоо ярилцлага авсны дараа манай үзэгчдэд мэдчилгээ өгөх боломж байгаа юу? За тэгээ. За ингээд за микрофон авахгүй за ингээд их чинь ирээд чамаасаа гоо ярилцлага авах боломж олсон маш их баяртай байна. Сэтгэлээ хаваалцаач. За баярлалаа. Ямар ч юм юуны дөрөв энэ сайхан хурсан нутгийн хаан тийм ээ 100 жилийн ойд гоё түүхэн ийм гоё өнөр өтгөн маш сайхан дэлгэр айгүй сайхан 100 жил болж штэ манайх. Тэгээ юуны төрөнд нутгийн хаан зон олно бүгдээрэнд нь бүгдээрээ сайхан энэ чотод сайхан наад цагаараа гэж хэлээ. Тэгээ бас мега гихчтэй баярлалаа. Энэ олон хүн дотроос бас өөрөө ярилцлага авахгүй яваад ирсэн шүү дээ. Баярлалаа баярлалаа. Маш том боломжтэй энэ чинь бас. За ингээд манай камераа бол өнөөдөр өндөр ширээ цамиг Монгол улсад
төдийгүй одоо тий гаргасан юм их гоё тийм төршин авьяастай ийм үстэй өнөөдөр нэг нэг одоо бадагч юм нэг гоё дуулаад манай үзэгчдийг ялаагач. За баярлалаа баярлалаа. За яг хөө нэг дуу бадаг дуу аялчих тий. За баярлалаа. Бүри үдшээр цочих үйдэгэ Үээн дугаараар үгсэн нэчиймэ Үглооны жаварсы дарчих үйдэгэ Үргэлж хайраа бимсэн ичиймэ Цаваан сэтгэдээс үтэ Цагдах бүлэнсэнгээд Гэчээх юм ээжээ Зал энлаа Баярлаа ингээд өнөр бүлгийн үзэгтээ Үнэхээр осан сайхан үрсийн ээж халамжит хань Ажилтай, авьяастай, гахалтай хөөрхөн дүүлээ Улмэх амжилт үсэй аз жаргал үсэй Чамаараа бахаж явдаг шүү Баярлаа та бүхэндээ ч гэсэн бүгдээр Баярлаа тандаа ч гэсэн маш их баярлаа Өргийн амжилтан бүхэн бүрдэж таны юм ээ нэвэг болтугай Мундаг юмхтээ шүү та ч гэсэн олон хүхдээ ээж За баярлаа ингээ сайхан надаарай За баярлаа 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 За ингээд баярлалаа бид сайхан надаарай. За манай нутгийн за би микрофоноо эхлээд өгчээ. За та өөрийгөө танилцуулаад энэ наадамчин олонд манаас мэдчилгээ хэлж өгөөч. За За баярлалаа сайхан надаарай. Баярлалаа. Бас мэдчилээ. Манай одоо нутгийн бас уугуул суугуул зон олонд байна. Өнөөдрийн бас наадмын хамтлаар бас сэтгэлээ хэлж өгөөч. За баярлалаа. За би болохоор Хэнтэй ангийн Жаргалтан сарын ханиац тий. Үндэстэн өв соёлын өвлөн тээгчтэй үндэстэн шагын 10 оны Монгол Улсын өвлөмж тархам мэргэн спортын мастер сантай маш хатгатан байгаамаа. За. А тий одоо энэ Алтан нутгийн тий ширээтийн Алтан нутгийн одоо энэ Монгол Улсын гарамгай мэргэн одоо өвлөн тээгч шагын 10 оны энэ том мэргэнтэй Одоо ингээд ахトゥугийн барилга тогтоогоод бид хоёр одоо ингээд он удаан жил одоо ингээд сайхан нөхөрлж байгаа тийм. Энэ жилийн сайхан дэгш айнуудаар ирж сургуулийн болон сумын дэгш айнуудаар бүгд одоо ингээд хөрөлдөж ирд юм аа. Утгын одоо нэг юм иргэн шиг болсон байгаа тийм. Тэгээ одоо энэ түүх 100 жилийнхаа хаалт тэмдэглэж байгаа. Одоо энэ өндөршөө сумынхаа нийт ард иргэдтэй баяр наадмаа сайхан тэмдэглээрээ Тэгэж та хүсэн ерөөё. Аз жаргалтай бүхний цаан сайхан бүхний хүсэн ерөөё. Баярлалаа. Баярлалаа. Та бүхэн маань сайхан наад цагаарэ. Баярлалаа. Тэгээд үнэхээр ахалтай сайхан өдөр байна. Тэгээд та бүхэн бас цаг гарган биднэрт мэдчилгээ өгшүүлж сэтгэлээ өсөн маш их баярлалаа. Баярлалаа. Аз жаргал бүхэн сайхны хүсэн ерөөё. Баярлалаа. Баярлалаа. За сайхан наадаарэ. Баярлалаа. Үнэхээр манай нутгийн бие биендээ үргэлж гоё урам өг юм аа те. Уулцсан хүн бол урам өгөө маш гоё байна. Баярлалаа. Утам сайтай мундаг усгүй энэ гоё үгэн. Аа дүүгийнхэн зүрх сэтгэл дүүрлээ. Баярлалаа хаа. Баярлалаа. За. За ингээ манайхаа одоо энэ хооронд би ёстой гоё гоё ярилцлага авчихлаа. Тэ үнэхээр бас ямар сайхан гоё. Манай за одоо тэгээ дууныхаа бэлтгэл рүү орё да. За манайхан бас маш гоё комментууд бичиж байгаад баярлалаа. Вав ёстой гоё юм аа баярлалаа гэд ямар хөөрх юм бэ. Та нар бас ингэж урам өгч хамт байгаа учраас би бүгээр урамшаад өндөр үсгээдээ төвбөлтэй хэрнээ ингээл алхаал одоо гоё үзэгч наадамчтай гоё бас та бүхэнд харуулъя бас та бүхний ахトゥу нар дэ найс нөхөд бас хамт байгаа. А тий үнэхээр одоо хүмүүсийн мишээх царайнаас харахта тийм ээ одоо та бүхэн
маань ач шаргалыг мэдэрч байгаа гэж би бас итгэж байна. За ингээд сайн